Hi. За. Өнөөдөр миний видео хийж байгаа зорилго нь болохоор бид нар гэр бүлээрээ аав ээж Аниатайгаа дөрвүүлээ арай өөр хэв маягаар шинэ жилээ гаргая гэж бодож байна. Ер нь бол сүүлийн жилүүдэд нэг яг нэгэн хэвийн аймар уйтгартай байгаад байгаа байхгүй юу? Тэгээд ингээд гоё ээжээ хоёрынхоо залуу насыг ч гэсэн эргэн сануулъя гэж бодоод Аниа хоёр ч гэсэн нэгэн хэвийн байдлаасаа жоохон гаръя гэж бодоод шинэ жилээ арай өөрөөр тэмдэглэхээр болж байгаа. Тэр нь юу вэ гэхээр бид нар гадуур хоолнд ороод тэгээд хамгийн сүүлд нь талбай дээр очиод тэгээ гоё он гаргана. Тийм учраас тэр дурсамжаа хадгалахын тулд би видео болгож үлдээх гээд энэ бичлэгийг эхлүүлж байна. За, тэгээд талбай дээр очиж байгаа гол шалтгаан нь юу вэ гэх юм бол манай ээж хоёрын альбом дотор залуудаа шинэ жилийн үеэр л юм шиг байгаа. Ёлкны урд ингээ хоёулахнаа аймар daarцсан царайтай авахулсан зураг байдаг байхгүй юу? Тэр нь аймар хөөрхөн за юу. Нэг тийм эгдүү хүрмээр, ийм хайр хүрмээр, ийм тэр зургийг харахаар ээж хоёр яг өөрсдийнхөө дурсамжийг бүр ингээд эргүүлээд аймар сайн боддог байх даа гэдэг бодол төрүүлмээр тийм зураг байдаг. Тэгэнгүүт нь бид дөрөв талбай дээр оноо гаргах гээд байгаа шалтгаан нь нэгдүгээрт талбай дээр оноо гаргах ямар эдийг би ерөөсөө үзэж байгаагүй, тэрийг мэдэх. А хоёрдугаарт ээж хоёрын дурсамжийг эргэн сануулах. А гуравдугаарт бид дөрөв ээжээ хоёр шиг яг тийм зурагтай болох. Нөгөө нэг тэдэн жилийн өмнө, тэдэн жилийн дараа гэдэг нэг юм зураг өгдөн штэ. Яг тийм зурагтай болох зорилготой талбай дээр зогсоод зураг авдаг ах нараар зургаа даруулах зорилгоор бид дөрөв ингэж оноо гаргахаар болсон. Одоо тэгээ ээжээ хоёр маань ирж байгаа. Би гэртээ сайхан өөрийгөө бэлтчихлээ. Өнөөдөр өглөө ажилдаа байсан. 2 цаг хүртэл ажиллачаад гэртээ би нэг 3 мурав гээл ороод ирсэн байх. Тэгээд одоо нэг гоё аятайхан хувцас өмсчмөр байна. Тэгэхдээ гоё дулаахан бид нар коток орж магадгүй. Тийм болохоор одоо ер нь хувцас мувцаа өмсөөд өөрийнхөө бэлтгэл үлдсэн байж байна. Тэгээд энэ влогийг үгүй энэ өдрөө влог болговол аймар гоё байна гэж би итгэж байна. Угаасаа гоё байна байх. Гэр бүлээрээ дөрвүүлээ байх учраас бүр янзын байх байхаа. За. Тэгээд миний хувцсыг хамтдаа сонголцоод тэгээд өмсөе. Би болохоор нэг аймар сүртэй нүүрээ будаагүй. Нэг ингээд сормуусаа будаал крем түрхээл нэг хамран дээрээ сүүдэр тавьсан. Яг дээрээс гэрэл тусаад байгаа болохоор та нарт сайн харагдахгүй байж магадгүй. Оо, sorry, миний хувцас жоохон заваан биш. За, нэг тийм байна. Одоо хувцас өмсгөөе. Би болохоор ийм юу өмсье гэж бодож байна. Гоё цэвэрхэн даруухан гэхдээ ийм хөөрхөн гоё харагдахаар хувцас өмсье гэж бодож байна. Тэгээ гол нь зузаан байх хэрэгтэй байна. Тэгэхгүй болвол аймар даарах байх гэж бодож байна. Ядаж байхад нөгөө нэг саран анаа манай ирсэн байгаа учраас даарч болохгүй. Тэгээ би өвлийн улирал ийм юу бариун өмд өмсөхөөр аймар даардаг гэдгийг ер нь бол энэ жил л ойлгож байна. Өнгөрсөн жил, тэрний өмнөх жилүүдэд ч гэсэн ер нь ийм дандаа зузаан бариун өмд өмсдөг байсан байхгүй юу? Тэр болвол үнэхээр дааруулах ид шидтэй өмд юм билээ. Тийм болохоор ийм гоё сул ингээд татахад ингээд сундаг. Тэгээ ийм гоё зүгээр нимгэн байсан ч хамаагүй ер нь бол нөгөө нэг зузаан өмдийг бодвол аймар гоё дулаахан байгаад байгаа байхгүй юу? Нөгөө бариун өмд чинь нэг тийм юу байд юм биш. Бариад цусыг боочд юм шиг надад санагдсан. Тийм болохоор ингээд гоё. Юу л байвал бариун биш. Ийм гоё сул өмд. Тэгээ ийм гоё оймстой. Тэ? Тийм байвал гоё санагдсан. За, ямар ч тач дотуур өмд нь бол ийм байна. Гадуур бол би ийм өмд өмснө. Энэ бол би сүүлийн хэд хоног дараалж өмсөж байна. Энэ ямар өмд вэ гэхээр энэ ийм дотортой өмд байхгүй юу? Гэхдээ гоё тийм бариун биш. Гоё сул. Тэгээ гадуур нь өмд өмсөх шаардлагагүй. Гоё зузаан өмд байхгүй. За тэр. Ийм гоё зузаан. За дээгүүрээ болохоор гараад үгүй гадаа ирээ залгаарай, би гүйгээд л гаръя. За. За ашгүй ээж хоёр яг ирж байна гэнэ. Би тэгэхээр гялс хувцас өмсөх хэрэгтэй байна. Ингээл нэг энгийн дээрэн цамц өмсвөл тэгэл юм өмдтэй. Тэгээд ер нь болохоор энэ дөө. Ингээл нэг аймар сүүлийн үед сүртэй хангалах сонирхолгүй болсон. Байгаагаараа л гайгүй харагдаад байгаа юм чинь гэж бодоод. За тэгээ хуулийнхаа газар очиод эсвэл бол замдаа ч юм уу уулзъя. За ингээд хоолндоо орох гээд энэ манай ээж байна. Тэр урд алхаж байгаа манай эгч байна. Энэ хойноос нь явж байгаа манай аав байна. <laughs> Одоо ингээд бид хэд хамгийн дээд давхарт нь хэдий нэг хоолны газар байдаг штэ. Тийшээ явж байна. Би та нарт өөрийгөө харуулъя. Ингээ явж байна та. Энэ нөгөө папрука муа муа гэдэг малгай байх хэвээр. Энэ ийм солонгос хүмүүсээс хоолнд орох гэж шиг байна. Гадаад хүмүүсээс аймар олон байна. Энэ аймар сүртэй харагдаж байгаа дотор тал нь эдний хоол гайгүй юм билээ. The Blue Sky Lounge гэнэ. Ийм хөөрхөн засалттай байна. Юу юм бэ? Өгчлөлт нь бол ёстой хөөрхөн юм байна уу. Дээр юм гоё бантик мантиктай. Ийм гоё гэрэл мэрлэлтэй хөөрхөн юм байна. Манай эгч хоолоо харж байна. Манай эгч утсаа үзэж байна. Аав ч утсаа үзэж байна. Узбек ресторан захиалга өгсөн. Одоо 300 хүртэл ажиллалаа. Зөвхөн сет хоолоор өргөжнө гэнэ. Тэгээ сет хоолоо авсан. Тэгээд ээж анаа бид гурав нэг ганц wine уучаад аав машин барьж байгаа болохоор нэг juice ууж байна. Тэгээд энд нэг ийм царайтай хүмүүс сууж байна. Гэр бүлээ дагна чи? Аха. За одоо та хоёр л явлаа. Hi. Hello, ээжис hello. За. Ингээд бид хэд ямар тач хоолндоо Аав орох юутайгаа аав утсаа л оролдож байна. Аавгаа харуулсан шин. Аавыг харуулсан. Сайн уу гэрээ ааваа? Сайн уу юм. Сонин зурагтан дотор хэзээ орчих. Өөдөөс нь харж байгаа. За маа. Бүгдийг нь авах. Үгүй шүү дээ ааваа. Энэ хундаг л харагдана. Сая намайг Сая эргээд ирдэг байхгүй. Ингээд камер нь ингэж ирдэг байхгүй. Та одоо ингээд байж ах чи би таныг ингээ эргүүл харж байгаа. Өө тийм. Тийм. Энд нь хараагаа. Одоо ингээд ааваас анаа руу явлаа, ээж рүү явлаа. Эргээд ингээ над дээр ирэх байхгүй ингээд. 97 оныхаа шинэ жилээр дахин ингэж уулзлаа. Нэг жил. Дараа жил ч гэсэн ингэж тэмдэглэе гэнэ. Гоё вайн. Гоё юу даар. Биш юу гэдэг билээ? Шампанскай байна. За эхний ээлжний салат нь ирлээ. Сонин юм шиг. Энэ чипс. Энэ чипстэй, тэр нь болохоор гахаатай, жимстэй салат байна. Нөгөө юу ч юм шиг. Жимс ш тава. Ананас. Ананас байна. Биш. Юу яриад байгаа юм бэ? Orange авах хэрэгтэй. Мөн ба. Мандарин биш үү? А orange. Orange шүү. Та нар ямар аймар лангуутай юм бэ? Би мандарин л гэж мэдх юм байна. Би харин ерөөсөө нэрийг аль аль нэг нэрээр санахгүй аяаш нэг болно шүү. Танай эгч энийг идээд сурт үз. За ингээ аав хоолоо идэж яргаа загас гэсэн. Аниагийн хоол болохоор стейк, үхрийн мах. Ээжийнх болохоор гахай махан стейк. Минийх болохоор дахиа мах. Ороо хийдэг. За. Би юм идлээ. Би кофе мохтой биш. Энэ кофетэй биш үү? Тирамису тийм кофе. Тийм аваа кофетэй. За ийм нэг десерт байна. Манай ид идээд эхэлчихжээ. Тирамису Red Velvet гэдэг нэг юм хоёр десерт ирсэн. Ийм ингээд юутай. Юутай? Энэ гинжтэй тэгээд энэ дээрээ ийм нэг ийм нэг юм. Тэгээд тэр аймар ухаантай. Тийм болчихдог байхгүй. Тийм үү? Тэр кино байгаад одоо юм кино театруудаа юу гэсэн кино хийдэг лээ гэж. Робертын тэгэл тэр нэг л одоо ингээ одоо тэр Роберт юу юм бэ? Тэр хүмүүс үздэг юм шиг байл шүү дээ. Сүүлд яасан тийм. Роберттай кино байд юм уу те? Тийм. Тэр анх гарч ирсэн. Тэгээд нөгөө нэг Роберт зохиогоод хийсэн чинь нөгөөх нь аймар ухаантай болчихдог. Аа. Бараг хүн шиг үү? Хүн шиг. Тэгэл тэр хүн туслаа. Тэгэл тэр дэлбэрч мэлбэрч байгаа нэг юу яагаад аймар ухаантай бараг ярьдаг юм шиг болчих. Кино кино кино. Баяраа. Ийшлээ. Энэгээр орчих. Кино кино кино. Оо, хаалттай шүү дээ. Хаалттай шүү дээ. Хаалттай. Энэгүүрээ хаалттай тий. Энэ яагаад хаац? Энэ харин яагаад хаац? Дотор зайтаа юм биш. Янз бүрийн болоог бах уу аваа. Зүгээр л нөгөө нэг хамгаалалтанд авч байгаа хүмүүс оноо гаргахдаа янз бүр болно гэд. Ийм жоох хүүхдүүд чи ийм орой 31-ний орой ингэж явд юм уу? Хойлол явдаг байсан юм бэ. Яасан сони? Э? Би ийм жоохон байхдаа 31-ний өдөр гэдэг бол аймар ээж хоёртой л байх ёстой баяр гэж боддог гэсэн чинь хүүхдүүд бүр ингэж их явд юм шүү дээ. Нэлээн жоох хүүхдүүд байна. Яа, ямар муухай үнэртэй юм бэ? Вау! Энэ шиг эргүүл Хөөсөн чихэр ээ. Аа? Машинууд л эргүүлэхгүй байхгүй юу? Машинуудыг оруулахгүй. Машинууд оруулахгүй байгаа гэсэн мөртлөө энд ингээд өчнөө олон машин бэ шүү. Юу ч Тийм юм уу? Юу тасах газар байхгүй. Үүрчээд. Тийм дээ. Их хүн ч явахгүй. Чи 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 чи. Юу болов? За хоёроо уц муцаа сайн харна шүү. Аа би энгэрийн карманд. Би дотор талын карманд хийнэ. Энд ер нь жоохон хулгай зэлгээ их гарах байх гэж бодож байна. Тэгээд уц муцаа нэлээ хамгаалаа явчих. Энэ ийм юм болт юм байна. Юу вэ? Энд ийм тайз засагдсан байна. Тайзны урд өчнөө олон хүмүүс юм. Юу вэ? Аймар их биш үү бас л. Бурхан минь аймар чанга чимээтэй. Миний яриа сонсогдоно гэж найдаа. Аймар байна аваа. Яана. Аа энэ ийм хөөрхөн юм биш. Аваа. Наша ийшээ нэг харч. Өвлийн хуган байна тэнд. Энд бүр зөндөө олон хүмүүс ирсэн юм байна оо. Энэ сая бид хэд талбайн зурагчаа ахаар зураг авахулсан. Yay! Яг энэ өнцгөөс. 94 байсан те. Гэхдээ талбай дээр бол аймар сонин баяр юм байна. Аймар их хүнтэй. Аймар их чимээтэй. Энэ дээр гар зогсъё. Ее, өндөр дээр гараад ирсэн. Аймар талбай дээр хүн байна уу сонсъё! Та бүхэндээ баярыг би хүргэе! Манай ээжийг хараа. Энэ өдрийг яадаг үдээ оны отгон өдрийг хамтдаа хахаа. Монгол улсынхаа нийслэл төв талбай дээр шинэ оныг угтан авахаар хүрэн цугласан нийслэлчүүдтэй Монгол улсын 21 аймаг зүгнээс хүрэлцэн ирсэн гадаадаас хүрэлцэн ирсэн ахан дүүстэй энэ гоё шөнийн мэндийг дэвшүүлье! Хүлээн авцгаая! Би Байцгаана уу Улаанбаатарчуудаа. За дахин нэг дуу хоолойг сонсъё. Сайн байцгаана уу? Бид гурав харагдаж байна. Үгүй. Би та уугнаас зогсож байна. Бид хоёрын гол Цасан олон басмаа зогсож. Угтан авцгаая. Угтан авцгаая. Вау! Яа, тэр яг харин. Угаасаа энэ шөнийг ариунаагүй тохиолдолд ямар ч арга. Угаасаа шинэ Сайн байцгаана уу? Шинэ оны шинэ жилийн баярын мэнд хүргэе. Мөнгөн үдшийг эхлүүлж байгаа миний хувьд нэр төрийн хэрэг байлаа. Та бүхэн надтай хамт дуулахад бэлэн үү? Оо, ямар гоё юм бэ? Бүгдээрээ хамтдаа шинэ оноо угтахын агшинд шинэ жилийнхаа дууг хамтдаа дууцгаая. Цасан аялах уу? Хөөрхөн хүүхдүүд байна уу? Манай ээж Ариунагийн тоглолтыг үзэж чадаагүй гээд аймар гуниглаад исэн чинь ашгүй талбай дээр Ариуна эгч хүрээд ирлээ. Энэ явж байгаа шиг байна. Ямар хөөрхөн юм бэ? За энэ манайхан бүгдээрээ гараа. Тэр дэлгэцэн дээр жоохон харагдчихэ. Тэгэхгүй бол. Аха. Энэ дэлгэцэн дээр байгаа бүгдээрээ гарна. Аймар том гарах юм уу? Гаргаж болно шүү дээ. Зурагтан дээр ч гаргаж болно. За одоо бид хэд гэр бүлээрээ Рио парк дээр ирж байна. Би бүр ажил мажил гээд сариндахгүй ав. Ажил ажил гээд аха энэгээр орно. Тий. Ажил ажил гээд ерөөсөө Рио парк руу орой орж чадаагүй. Аха. Аймар гоё юм. Парк гэж талын зарцсан юм шиг. Ямар ганган юм бэ? Wow. Ёстой гоё юм. Хоёр талаас авилж явж байгаа нэ. Нөгөө хоёр маань хайчуу? Өө тэр явчих штэ. Бүр энэ аймар хөөрхөн хаалга маалгатай. Айгүй гоё штэ. Вау, тэр ёлкийг хараа аваа. Цаана ёлк биш. Мм. Бүх моднууд дээр ийм гоё гэрэл тавьсан. Тэр ёлк молт нь аймар хөөрхөн. Үнэхээр гоё чимэглэжээ. Янзтай. Энэ үстэй баавгай шиг сармагч шиг ч шиг. Бараа бас алах юм аа. За та энэ биччихье. Би өстө юу яаж чаддаг юм биш. Би аха. Аа. За одоо би ярья. А юу ярих чинь те? Манай аав камерамен болсон. Гэхдээ ой. Ваа. Тэнд ав. Аа. Хаа харагдаад байна. Ли өгч. Харагдахгүй юм шиг. Тэнд байна шүү дээ. Харин тгий бид хоёр жоохон урд явд юм уу хойно явд. На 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 на. Та хоёр энд гоё зураг авах болчих. Хөөе нээрээ энд гоё зураг авах болох гурлаа дөрвөлээ. За энэгээр доошоо буй. Энд хажуу талд нь гоё зураг авах үлээ. Ийм хөөрхөн ёолк байна. Энэ гэхдээ бүр үнэхээр чамин юм аа. Ийм жижиг жижиг. Аймар гоё. За эхлээд та хоёр авах болчих. Бэлэг гаргахад өмсөн байгаа шүү. Би угаасаа өрөөсөн бэлэг алгуулах. За ямартай ч сая нэг хөөрхөн жоохон охиноор гуйж байгаад зураг авахулчлаа. Тэгээд одоо нэг паркаа тойроод тэгээд нэг учраа олноо. За ийшээ явж үзэх үү? Энэ арай тод гэрэлтэй юм аа. Үгүй ээжээ дуусаагүй. Цааш зөндөө байгаа. Гэрлэн л дуусчлаа. Гэхдээ ингээд гэр бүлээрээ арай өөр өөр он гаргана гэдэг бол арай л өөр мэдрэмж юм байна. Надад бол аймар таалагдчихээн. Зүгээр нэгэн хэв юм биш. Аймар тийм өөр болохоор аймар гоё мэдрэмж төрж шүү. Канад илүү Герман билүү? За манай их эндээс яаж ирэх юм бэ? Өөрөө байна. Өөрөө хөнхөө явчих. Би бол аяс намайг аймар хичээсэн. Би тэнд очиж үзсэн. За би жоохон тэхгүй. Очоод болгоомжтой. Ээж үзүү. Яшиг яшиг. Аа үзүү. Аа за. Гэрлээс нэг өндрөөр буух ингээд нэг талаас нь Муучтай ойрхон ирж шинэ жил мэлээ энэ тэмдэглээр алчихчихсан өө. Ээж хоёр залуугийнхаа юмыг ярьж бай. 21 2 Залуудаа Сөүл ресторан, Туяа ресторан байсан гэнэ. Тэгээд тэрнийхээ талаар дурсамжаа хуваалцаж бай. Туяа ресторан гэдэг байсан. Одоо бид нар машин руу буцаж яваад тэгээ одоо ер нь гэртээ харих санаатай. Тэгэхгүй бол нэг талбай дээр унаа гаргана гэдэг бол арай чанга юм байна. Аймар хүйтэн. Яг нөгөө нэг эс дээр явж байгаа болохоор ер нь жоохон хүйтэн юм байна. Тэгэхдээ аймар гоё агаад. Яа. Тийм ээ. Гоё. Яа, манай ээж хөөрхөн биш. За бид хэд Дараа Трио парк дээр сайхан зугаалж үзэж байгаад машинд ороод ирсэн. Одоо харилаа. Гадаа бүр аймар хүйтэн.. Цаграа маань уулархаг нутагт төрж өссөн болохоор мэдээсэн талд орж ирээр ба. Эртний арай. Гэртээ оноо гаргасан дээр. Урд нь огт явж үзээгүй. Гэхдээ ингээд оноо гаргахад энэ тэнд явах бол аймар гоё. Хэцүү боллоо. Тэр тэрэгнийгээ хажуу Манай гэдэсний булчинтай болох гээд ийм дасгал хийж байгаа ийм төхөөрөмж авсан гэнэ. Ямар гоё юм те. Сони юм байна. Бас еще не юм бэ. Спасибо большое. Ну, это, конечно, замечательный праздник. Дартс өлгөчж гэр дотроо. За явсаа. Мое детство. Оо 20 Из старой кладовой мы доставали 5 коробку с новогодними 20 игрушками, 45 наряжать дома с радостью. Передаю привет. Одоо сайхан гэртээ ширээгээ засаад Улан-Удэ, который прямо сейчас тэгээд гоё оноо гаргая шүү дээ. Янзын Я бы хотела передать маш хөөрхөн тэгээ энэ дээр зураг үзээд зурагтаа үзээд зурагтаар одоо нэг диди смотрит моя видео сангаас нэг юм түрээсэлж үзнэ. Гэхдээ он гарсны дараа. С Новым годом, моя дорогая. Шинэ жилийн баярын мэнд, бабушка Люся. Бабушка Люся. Ну и под конец За энэ жилийн манай баярын ширээ ийм болж байна. Гэ торттой. Энэ торт зүгээр л манай ээжид бэлгэнд ирсэн торт. Тэр торт мөнгө хүрээгүй. Харин тий торт нь мөнгө хүрч ерөөсөө ойчруулсангүй. Тэгээд ийм хөөрхөн байна. Тийм ээ. Цай бүр янз юм байна. Аава шампанскээ бэлдээрэй. За. Байж байгаа. Нөгөө нэг секунд нь угаасаа гарч ирнэ үстэй. Секунд гарч ирнэ шүү. Өнөөдөр жил яалаа. Бас түрүүлэн буу. 10 Байж байгаарай. 8 7 6 5 Хөөш энийгээ бариач чи. 4 2 1. Залаан ирж байна. Үу, оргилсон сайхан жил болох нэ манайхаа. Оргилсон жил болох. Оргилол биш. За. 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 За аваа гага юм уу? За хамтдаа бүгдээрээ Аа. Сайхан ажил бүтээлийн өндөр амжилттай огтлаа. Одоо 26 онд өндөр амжилт гаргахын төлөө пүт пат. За, эрүүл мэнд сайн сайхны төлөө. Өсгийн төлөө. Бангкок явсан бол одоо 26 онд Европ явъя. За. Дэлхийн хөл бөмбөг үзье. Дэлхийн аварга. Хөл бөмбөгийн дэлхийн аварга гэдэг.